Эцэлд бас нэг тодорхойгүй хэд хэдэн асуудал байна. За энэ эмийн тухай хууль 1998 онд батлагдсан. За өнөөс хойш 20 жил болж байгаа. За энэ хуулийг шинжилэн хариулах нь зүйтэй байна. Гэтэ энд бол одоо эмийн тухай хууль гэж байгаа сүлд нь эмнэлгийн хэрэгслийн тухай хууль гэж 2006 онд гарсан. За одоо ингээд эмнэлгийн хэрэглэгтүүний тухай хууль гэдэг чинь. За энэ эмнэлгийн хэрэгсэл, эмнэлгийн хэрэглэгтүүн хоёрын хооронд одоо ойлголт ямар зөрүү байгаа юм бол нэг томьёоны хувьд ямар зөрүү байгаа юм бол за энэ хуулийн танилцуулгад бичсээр бол одоо эм эмнэлгийн хэрэгсэл дээр нь одоо биологийн идэвхт бүтээгдэхүүнийг оруулаад ингэж нэрлээд явж байгаа гэсэн юм тайлбар байх шиг байна. Тэр үүнтэй холбоотой бас энэ нэг томьёо бас нэг жигд болох шаардлага байх шиг байна. За хоёрдугаар нь эмийн агентлагтай болох асуудлыг оруулж ирсэн. Үүнийг дэмжиж байгаа. Хуучин ч бас энэ эрүүл мэндийн хяналтын агентлагтай байсан шүү дээ. Цэндэхүү дараа гэт одоо доктор байсан санагдаж байна. Бид хөл зөө амд байхдаа их олонтой хамтарч ажилладаг байсан. За тэр татан бүгдэд мэрэгжлийн хяналтын асуудлыг хариуцдаг болсон. За энэ эмийн агентлагийн хариуцах 19 чиг үүрэг гээд байна. Энэ дотор одоо энэ хууль тогтоомжийн бэлдэн хяналт тавих энэ бүрдүүлэх асуудал маань бол хяналтыг нь энэ эмийн агентлаг хэрэгжүүлэх юм байна гэж ойлгож байгаа. А гэтэл төрийн хяналт шалгалтын хуулиараа одоо мэрэгжлийн хяналтын байгууллага энэ одоо эмийн хяналтын чинь эмнэлгийн хэрэгсэл төр тавигдах энэ хяналтын асуудлыг бас давхар хариуцж байгаа. Тэгэхээр одоо энэ эмийн сан, энэ эмийн үйлдвэрлэгч нартай тавих хяналт чинь давхардж байгаа юм биш үү? Хоёр одоо хяналттай болох гэдэг нь шүү дээ. Тэгэхээр төрийн хяналт шалгалтын хуулиас энэ заалтаа одоо дааж бүртгэх хуулиараа авахгүй болвол нь хоёр давхарцсан одоо үйл ажиллагаа болж одоо үйлдвэрлэгч нар энэ одоо байгууллагуудад хүндрэл учруулна. Хүндрэл учруулна. Харин ч бүр одоо их төвөгтэй болох юм байна шүү дээ энэ шинэ хяналтсан. Энэ асуудлыг энэ хуулиараа нэг бууруулж ойлгомжтой болох шаардлагатай байна гэдгийг хэлээ. За хоёрдугаарт энэ байгууллагын санхүүжилт нь улсын төсөв, үйл ажиллагааны болон одоо үйлчлэгээний хураамж бусад их хөсрөөс бүрднэ гэж заасан. Заасан. Энэ одоо яг ямар статустай байгууллага байна? Одоо чиг үүргийн үзэхэд бол нь төрийн агент, засгийн газрын агентлаг байгаад байдаг, тийм ээ? За агентлагийн чиг үүрэгтэй байгаад байдаг. А гэтэл энэ санхүүжилтүүдийн ингээ харахаар бол үйлчлэгээний хураамжаас санхүүжилт явна гэх юм бол нь одоо төрийн болон орон нутгийн эмчийн тухай хуулиар аж ахуйн тооцоотой одоо улсын үйлдвэрийн газар гэдэг шиг ийм ойлголт байгаад байна. Энэ ойлголтыг бол бас нэг талд нь гаргаж тодорхой болох шаардлага бол энэ байна. Ингэхгүй бол энэ нэмэлт орлого гэдгээ дагаад бас тодорхой энэ бусад чиг үүргүүдэд орхигдуулах орлогын хөнөөс хөөцөлдөх за үүнтэй холбоотой бас сөрөг зүйлүүд олонтой гарах ийм магадлал бас байх шиг байна гэж бодож байна. За гуравдугаас энэ лабораторийн асуудал байна. Эмийн чанар аюулгүй байдал тавих энэ лабораторийн асуудал. За энд бол мэдээж энэ лабораторийн асуудал туссан байна лээ. Төслөөс үүдс харсан. Тэгэхээр чанарын лабораторийн асуудал бол багш шиг байна. За энэ хувийн итгэмжлэгсэн лабораториуд бас энэ үйлдвэрүүд чинь бүгд лабораторитой шүү дээ. Итгэмжлэгсэн лабораторитой. Энийг хийн. А үүнийг нь энэ агентлаг өөрөө одоо лавлгаа одоо лаборатори буюу тийм ээ. Дэлхийнс ч гэж ярьдаг. Энэ хувийн одоо итгэмжлэгсэн лабораториудыг хийснийг нь, хийсэн энэ шинжилгээг нь баталгаажуулах асуудлаа хийх лабораторийн асуудал энэ төр хуулийн дээр туссан уу? Үүнийг та нар хэрхэн яаж хийхээ төлөвлөж байгаа вэ? Төлөвлөж байгаа. Энэ чухал шүү дээ. Тэгэхээр хувийн эмийн үйлдвэрлэлд өөрийнхөө лабораторийг бол хамгийн сайн чанартайг гаргаад ирэх байх. Тэрийг нь давхар баталгаажуулдаг энэ лавлага лабораторийнхаа асуудлыг таавахын хэрхэн яаж энэ хуулинд тусгасан юм? Хэрхэн яаж одоо шийдвэрлэхээр төлөвлөж байгаа вэ гэдгийг асууя гэж бодож байна. За ер нь бол цаашдаа бол үндэсний ийм лавлагааны ийм том лабораторитой болох шаардлага бол байгаа. Хэдийгээр одоо гадаад улсад хийсэн эмийн бүтээгдэхүүнийг одоо баталгаажуулах шаардлагат амаргүй мэдээж гэхдээ бол цаашдаа үнцэл лабораторитой болж ийж үүнийг өөрсдөө монголчууд бас баталгаажуулдаг болох хэрэгтэй гэж бодож байгаа. За дөрөвдүгт энэ эмийн зар сурчлагын асуудлыг юу хэрхэн хянах вэ? Эмийн зар сурчлаа. За эмийн талаар бол одоо үнэн зөв мэдээлэл өгсөн өгөх. Амгуудрыг шүнийг минут. Тэгэхээр одоо хуулийн төсөлд одоо ямар эмийн дэмдэр бол одоо сурчлага явуулахгүй байх юм, ямар эмдэр сурчлага байж болох юм, үнэн зөв ямар мэдээлэл явах юм гэдэг энэ асуудлуудыг бол зохицуулах хэрэгтэй. За энэ дотор бас би нэг заалтын сая уншаад ойлгосонгүй л дээ хуулийн төсөл үзэхээр. Эмнэлгийн хэрэглэгдэхүүн, эрүүл мэндийн бүтээгдэхүүний мэдээлэл, зар сурчлагын агуулгад эмийн хяналтын байгууллага хянаж мэдээллийн сувгийн хэлбэр давтамжийг зааж нэг жил хүртэл хугацаагаар зөвшөөрөл олгоно гэж. Энэ одоо ямар сувгийн, ямар давтамжийг хэн заах юм, нэг жил хүртэл хугацаагаар зөвшөөрөл олгоно гэдэг нь уншигдахгүй нэг юм 16-гийн 7-д нэг юм заалт байгаад байна. Энэ ер нь одоо ямар агуулгатай заалт юм бэ гэдэг нь тайлбарлаж өгмөр байна. Ер нь хин хинт хамаашин заалт юм бэ гэж, тий? Энэ их ойлгомжгүй байна. За ингээд энэ эмийн зар сурчлагын асуудал дээр ер нь одоо ямархуу бодлого баримтлахаар ямар концепцтэй орж ирсэн энэ талаар хаа бас мэдээлэл өгөөч гэдэг хэлээ. За ийм мэдээ асуултууд байна.
За мөнх сайхан сайд хариулъя 85. За гишүүний асуултанд хариулъя. Нэр томьёоны хувьд энэ өмнө им имлгийн хэрэгсэл гэхээр хамгийн гол нөгөө имлгийн тоног төхөөрөмж юмнууд ордоггүй байсан. Тэгээ им имлгийн хэрэглэгт хүн гэхээр одоо имлгийн тоног төхөөрөмжүүд маань орж байгаа. Тэгэхээр бидний хувьд одоо энэ тоног төхөөрөмж дээр яаж ханал тавих вэ? Одоо яг имчилгээ үйлчлэхэд хэрэглэгддэг чухал тоног төхөөрөмжүүд маань стандартын шаардлага хангаж ийнү гэдэг дээр бид нар хяналт тавих тийм хууль тодорхой хуулиуд байхгүй байсан учраас энэ хуулийн дээр давхар энэ имлгийн тоног төхөөрөмжнүүд дээр давхар ингэж хуулийн заалтууд оруулж ирж ингэж нэрний үд им имлэгдэх хэрэглэгт хүн гэж өөрчлөгдөж байгаа. Энэ мэрэгжлийн хяналтын үйл ажиллагааг бол бид нар энэ агентлаг рүүгээ шилжүүлэг авах. Одоо энэ давхарцсан давхар хяналт энэ бас хувийн өвчлүүдийг одоо ингэж чиргэл учруулдаг ийм асуудлыг бол дахиж нэмэгдүүлэхгүй гэдэг ийм байр суурьтай байгаад. Энэ төлбөрийн хувьд авдаг төлбөрийн хувьд бол одоо ер нь ийм имлгийн хэрэгсэл шинээр ийм бүртгүүлэхэд бүртгэлийн хураамж төлдөг, одоо ч төлж байгаа. Энэ маань ер нь хуучин энэ хэлбрээр явах. Ямар нэгэн байдлаар одоо энэ олон ийм бүртгүүлж энэ авах төлбөрийн хэмжээ нэмэгдэх гэсэн ийм ойлголт бол энэ дээр бол байхгүй юм байнамаа. Энэ лаборатори хувьд бол одоо бид нэр одоо мэрэгжлийн хяналт дээр энэ имийн лаборатори гэж байгаа. Энэ лабораторийг энэ агентлагийнхаа дэргэд авчирч энэнийхээ хүчин чадлыг нэмэгдүүлэх орж ирж байгаа хил галер орж ирж байгаа шинээр бүртгэгдэж байгаа бүх имлгүүдэд чанарын энэ шаардлагыг үздэг энэ өндөр хүчин чадлын лабораторийг бий болгохгүйгээр бид нэр энэ имэн дээр бол гүйтэд одоо 100% хяналтаа тавьж чадахгүй маа гэж ингэж үздэж байгаа. За үлцэн асуудал нэмж хариул. Энэ чарлах юм уу? Хин хариул. 83. Хоёр хүргэд. 83. За баярлалаа. Гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ хуулийн дээр оруулж ирсэн маш том өөрчлөлт болоод энэ им имлгийн хэрэглэх хүчний зохистой хэрэглээ бөгөөд төр дотроо им имлгийн хэрэглэх хүчний эрүүл мэндийн бүтээгдэхүүний зах зээл таниулах үйл ажиллагаа гэдэг бол оруулж ирсэн байна. Өмнө нь бол им имлгийн хэрэглэх хүчний хэрэгслийн зар сурталчилгааны асуудал бол зар сурталчилгааны хуулийнхаа дагуу явж ирсэн бол бид энд түүхэн зар сурталчилгаа биш энэ зах зээлд хэрхэн таниулах уу имлгийн мэрэгжлийнд хэрхэн таниулах уу нийт одоо хүн амд хэрхэн яаж таниулах уу гэдэг асуудлыг энд хуульчилж оруулж ирж өгч байгаа. А тэгээд зар сурталчилгааны саяхан асууж байгаа зөвшөөрлийг олох гэдэг асуудал дээр аливаа зар сурталчилгаа бол энэ хуульчлагдж байгаа мэдээллийнхээ хүрээнд агуулга нь ямар байх вэ гэдэг асуудлыг одоо манай эрүүл мэндийн хөгжлийн төвийн эмийн алба бол олгож явдаг. А энэ олгож байгааг нь хэрхэн яаж сурталчил зар сурталчилгаа явуулж байна гэдэг дөрвөн байгууллага одоо хинж байгаа байхгүй юу? Шудраг өрсөлдөөн, эрүүл мэндийн хөгжөлд мэрэгжлийн хяналтын ерөнхий газар гэдэг. Тэгвэл энэ асуудлыг бид нэгтгэхэд эмийн зохистой байгуулт нь өөрөө тухайн агуулгыг өгдөг хідэн удаа яаж явуулах вэ? Хэрхэн явагдж байгаагаа эргээд хяндаг байх энэ тогтолцоог нь бүрдүүлж оруулахар энд бол зааж оруулж өгсөн байгаа. Тус 1 минут өнгөрсөн л дээ. За мөнх батар гэж. Одон дээр байдрах. Тийм. Харуултыг сонслоо. Энэ би яг хэлээд байгаа нь энэ эмийн хяналтын асуудлаа энэ чанар аюулгүй байдал тавих хяналтаа болно. Энэ агентлаг байгуулаад эндээ шилжүүлж байгаа гэсэн танаахыг бол би дэмжиж байгаа юм. Зүйтэй энэ бол мэрэгжлийн байгууллагадаа байгаад энэ эрүүл мэндийн юмны бас харьяа асуудал их асуудал дотроо байгаад ингээд явах нь зүйтэй гэж үзэж би дэмжиж байгаа юм. Гэхдээ энэ зүйл залт маань дагсан хуулиуд дотор ч орж ирээгүй байна. Одоо энэ төрийн хяналтын явуулдаг чинь ийм байгаа шүү дээ. Мэрэгжлийн хяналтын байгууллага энэ зах зээлийн ийм босод бүтээгдэхүүнээ идэвх чанар аюулгүй байдал хяналт тавих экспорт импортын хяналт авах ийм үйлдвэрлэлд хангалт нэмэгдүүлэх байгууллагын зохистой дадлын хэрэгсэлд хяналт авах гэх мэт ийм оролцоотой байхаа заачаад байгаа. Тэгэхээр энэ заалтууд чинь одоо төрийн хяналт шалгалтын хуулиасаа өөрчлөлтруулаад дагалт хуулиараа хасах ёстой байхгүй юу? Энэ мэрэгжлийн хяналтын чиг үүргийг хасаад энэ дотор оруулж ирэх ёстой байхгүй юу? Би бол тэгж ойлгоод байгаа. Тэгэхээр төрийн хяналт шалгалтын хуульдаа өөрчлөлт оруулах ёстой байсан юм шүү. Дагаж одоо дагсан хуулиуд байна шүү дээ. Танаа За хэн хариулах уу? 87 87 дугаар микрофон. Им имлгийн хэрэглэгтүний тухай хуулийг боловсруулах явцад дагалдан гарахаар төрийн хяналт шалгалтын хуулинд нэг нэмэлт өөрчлөлт явж агаад
агентлаг байхгүй гэдэг шинээр бүтц бий болохгүй гэдэг агуулгаараа тэр хуулийн залт нь хасагдаад явсан. Тэгээд одоо тэр залтыг оруулах одоо боломжтой. Дугаар микрофон нэмж хариулъя. Тэгэхээр одоо хүчин төгөлдөр хэрэгжиж байгаа хууль дотор бол энэ яг мэрэгжлийн хяналтын байгууллагын чиг үүрэг гэж байдаг. А бид нэр энэ чиг үүргийг нөгөө хяналтын байгууллага байхгүй байх учраас хуулиндаа нэмж томьёолж оруулж ирсэн. Чиг үүрэгтэй болгож. А тэгэхээр нэгэнт 20 оны 8 сарын хуулийн өөрчлөлтөөр манайх хяналт зохицуулалтын байгууллагатай болж байгаа учраас одоо энэ хуулинд хуулийг хилцэх явцад өөрчлөлт орохдоо мэрэгжлийн хяналтаар тавигдсан үүргүүд мэн энэ манай ийм хяналтынхаа зохицуулалт руу орчгоор бусад хуулинд дагалдаж өөрчлөлт орох шаардлага гарахгүй юм байна. Тэр болохоор нөө давхар хөндлөнгийн хяналтынхаа утгаар аваа явуучна. Манайх дотоод үйл ажиллагааныхаа зохицуулалтаа бол эндээ аваа явуучна. За. Булааны бэсийн гишүүн асъя.